ちゅうな。ご主人直せることおるかもっちゅうの人。Миний хөшөнжингээ ажиллаж хаад жоохон ч гэсэн амраад явдггүй юм. Яг л яаж одоо ажилдаа явъя та. Би чинь ийм л ажилдаа юм шүү дээ. Хойлоо тэгвэл хандаа явъя та. Сайн сайн байна. Чи чинь хар өрөөд юу хийж байна? Таныг энд байгаа гэж хүн надад зааж өглөө. Заавар. Миг өмнө нь баригдаад сурлагдлаа гэхээр нь мутгийн хуучуу дотороосоос нэгэн ч гэсэн хоцрохон дээ гэж бодсон. Ийм юм болчихд юм байж тээ.
бас засал хийх гэж оролдоод үзье. Зэрэг бүлэг тэнд хэлсэгцэн. Йоо. Йоонда битэн бүлээд байгаа. Хилээч чи. Би мэдвгүй. Тэгвэл хин хинэг зэрэг бүлэгт хэлсэгсэн. Би тийм бүлэг мэдвгүй. Мэдхгүй байж хүн эсвэл явах уу? Хүн гэж. Татаж хийвэл сууд. Би чиний хүүч юм биш. Дотоод явдлын яамны туслах төлөөлөгч. Дорч. Танай дотоод явдлын яамныхан ардаараа ингэж тоглодог болоо юу? Би бүрэн гэрхэд бүгд найрамд хүм Монгол дард орсон. Бүрэн гэрхэд ардынхан гав байна. Дараагаас нь гомдлоо сууна. Хөгшин фиадл эргээ хүлээх нь. Зайц. Тэгвэл тасгийн дарга дөлийн заварчлагаар тусгай арга хэрэглэхэд болж таа. Дөлөө. Тийм ээ дөлөө. Хүчтэй. Зайц. Дөл даргаынхаа зааварчлагаар ажиллаад байж таа. Одоо яа их вэ? Хэрэгээ хүлээхгүй өгнийг яадаг мэдэхгүй. Бол чинь чинь зэнгрээд. Яс чи юм нэ тэр хэрэгээ хүлээхгүй ажилтгийг. Би мэдэхгүй. Цэц.
цагийн дараа ирэхэд бодол чи өөрчлөгдсөн байх вэ?